Улаан гид киноны 3 дугаар үдрэл болон бусад бүх үдрэлийг нэг дороос үзэхээ хүсэж байгаа бол Showbox Cinema-ийн сайт руу зочлоорой. Та манай сайт руу гар утас, iPad, таблет, ноутбук, сүрэн компьютер аль наасан ч орж болно. Showbox Cinema гэж бичээд л болоо. Адил явтал үргэлж хийсээр. Тэр нэг яваад утгүй. Түү. Чи сайн заяа шүү за. За. Нэг яваад утгүй. За тэгье. Дараахан ороорой. За миний өөрхөн жараханууд өлссөн л үсттэй. Утгүй энэ муу сан жараханыг хүмүүжүүлж өгнө. Гайхам шигтэй муухай дуул. Гэтэ чи тэнцэн. За, дараагийн хавхтыг хурдан дуут. Сайн аара. Хай аара. Бидэд бэлтгэлээ хийж байна. Сайн уу та? Сайн уу? Миний юу гэж хизээ ирэх юм бэ? Харин өдөр өччихдөггүй нэ. Гарах юм бодчих заа. Хизээх юм. Чамайг. Тэврэлт. Бид нэрт мундаг багш захаа. Яг зөв.
тийм ээ. Бидний бэлтгэл нэг л болж өгдөгөө. Миний харамч чадна шүү дээ. За за. Бэлгэлдээ ороо. Маргааш уулзъя. За. Тайрис мохайн. Тэр одоо миний үгүйжлэх юм ах уу? Гүн хүмүүс нэр их цангаас олцсон тийш.
Чи яг хөслөнгийн бүжгэнд нь болоод байгаа мó? Аль эсвэл сайн болчиход байгаа мó? Гарчи юу гэж бодсон? Хөөе. Чамшигхан бүжгэлэх үү? Дугаад болохгүй тэрсэн бахгүй. Дуулчгүй. Залуу хүн байда, жахан жахан дуулаа, дайш түрдай анжа да, даштайгай ёвчгүй чи! Ёвчгүй ахид чи! Оо, гим хор гийлгүй зүгцүгээр ёвчгүй замын гадан зүгцөө, тэрүүн бүзу хийгээ бистай чи! Хийгээ бистай чи! Shut up! Shut up! Shut up! Shut up! Митька. Энийг хар та. Танайх чинь бидний аврал юм биш үү? Харин тийм л дээ. Би ч бодоагүй ш ботсон. Гэхдээ одоо анаа бараг завгүй гах уу? Ядаж уцаар ярэх зөвлөгөө авъя л та. Яг зүв санаа. Миний яриад үстэй? Яриад үстэй. Тэр авахгүй байна уу? Сайн уу? Би сайн сайн. Танаасаар юм асуух гээд та зөвлөгөө өгөөч. Хөшөө өдөр 50-аар өгч шалгаж авснаа. 12 өгт тэнцүүлсэн бай. Яаш хөшөө. Йоо ядарч байна. За за хот өрөөнд орч хамбай. Йоо ядарч. Энд нэг. Йой. Яса. Гэтэ саяны миний сайн гэсэн охин насан бол бит хоёрт л ашигтай шүү дээ. Тэр чинь хойлогийн хайжийн сүхт бишээсэн шүү дээ. Тэ мэдгүй юм доо. Хоёроо. Би өрөөс нэг юм ойлгохгүй бахи. Юу? Энэ ягаад ганцхан муу дуусан? Солгой. Муу эс хүмүүстэл аваад байгаа. Сайн нь яц. Сайн хүүхдүүд ч өөртөө бие даагаад үзэл бүр үзэл чадна шти. Тийм болохоор гурлаа бусд хүүхдүүдэд боломж олгох хэрэгтэй байхгүй юу? Яг галзуурч байна. За за, би өрөөнд орж амлаа. Баяртай, сайхан байраа. Сайхан байраа. За за, хойлооч гэсэн одоо амрыг да. Юу? Огтудаа. Нараагац дээ. Бидэн хамгийн ойр ош Ат бүгд хасдаттай адилаар дүрлэлтэн шатах хэм бөмбөлөг гинэ.
гараад дээ. Аимшигтэй том хагас чим хүртлээ. Манай дэлхийн их болог гэж боддоо. Микэрта. Аа, хандлаа. Аа, чи хөөхөн бэ? Гайхалтай биш гэж үү? Сургууль минь өглөө нэмийн найзууд минь. Өнөөдөр бол хичээлийн шинэ өдөр. Гадаа хэдий хүүтэн байгаа ч сургууль дотор минь халуун дулаан аз жаргалтай харагдаж байна. Тийм шүү. Манай заяа жаргалын элдгээр үнэхээр халуун дулаан өдөр байна. Миний би хүслэн 19 ангийн сурагч. А харин камерны цаана байгаа охин бол болон хоёр сургуулийн дээрээс мэдчилж байна. Ингээ манай сургуулийн нэгэн буулантай танилццгаая. Семена. Хоёр сургуулийн танилцуулга үйдэ хийж байгаа маа. Таны өрөм бүтээл өндөр үү? Өрөм бүтээл өндөр сайн мэдсэн үү? Та манай Ничка гихч байсан юм уу? Тийш дээ. Миний газар дээр ганцтай байхгүй юу? Адилхан байгаа ч дээ. Яг л их рүүцэн харагдаж шүү. За за одоо болно болно. Минийч завгүй байна. Баяр та. Оо ярилцлага авъя л да. Тэгэл орлогийн үйлчлэгээ бэлдээл байгаа мэт дээ. Харин тийм ээ. Гоё юм аа. Бид нар ч гэсэн сайхан л юм шиг санагдаж байна. Нөгөө манаа оном шүү дээ. Оннгийн аавынх нь хандивын тавхалтыг хийжсэн. Та бүхэндээ маш их баярлалаа. Та бүхнийхээ халуун сэтгэлд үнэхээр их баярлалаа. Ингээд манай найзуудын зүгээс та бүхэндээ чин сэтгэлийн мэдчилгээ хүргэж байна. Амдрал амсаа аз жаргал өнхөө
тэр ч яг уу. Тэгээ шагналын сан нь юу лээ? Английн Лондон хотын ахлах сургуулийн тэтгэлэг. Лондон хотоо. Гэхдээ 100% биш л дээ. 100% биш гэж чи юу гэсэн үг вэ? Одоо бид 3 яллаа гэж бодоход 33-33 хуваар нь тэтгэлгээ хуваана гэсэн үг. Аа. Тэгэд хэр их хүүхэд оролцож байгаа? Би арай сайн мэддэггүй. Гэхдээ сургууль даяараа л оролцож байгаа. Зөв зөв. За за юу ч гэсэн бэлдсэн юм чи харъя те. За тий. Министрийн талаар нэг бичлэг байна. Би бүр мэдээд байсан юм аа. Гар нь бүр нэл цусалчихсан. Өтөр алга орой бүрийн газар очоод л ямар нэгэн аимшигтай юм хийгээл байгаа. Харин тийм орой алга шууд агаар юм зөө зарахдаг гэж боддоо. Энэ лам нэг л биш шүү. Бид нараас дутуу хөт байхгүй сте. Байхгүй хаа. Гэхдээ доод ангис бол байж магадгүй. Тэ тангицээ ихцгэж хэлэхэд та нар бүгдээ болгоомжтойгоор яа даа юу? Юу нэг хэдүүлээ итгэн захиралд хэлвэл яасан юм? Үгүй ээ. Эхлээд юу яа байгааг нь баталгаажуулах хэрэгтэй шүү дээ. Хос! Юугаа хийцгээд байгаа юм бэ? Хөй. Хөй. Юмаа бэлдээч ээ. Юмаа хийгээч. Харахаар гандангийн тахнаны шиг шавцсан. Хавьори хоб бат. Заа суугаад. Яа чаа чаа. Юрээсээ бодоагүй штт. Та хэдэд вэ штт? Мэргэжлийн үний жоохон зөвлөгөө байхад шууд байр. Шууд шагнал. Гэхдээ шагналдаач гол нь биш л те. Дурсамж бүтээх нь хамгийн гол те. Гэхдээ л бүр үнэхээр мундаг байна. Өгтөө дараа бахархаж шүү. За их чинь яг уу та хэдэд мэргэжлийн үн олж өгч туслая заяа. Мэргэжлийн үн олж өгнө өнөө маргашгүй. Тэгээд та хэдэд гой найруулаад жоохон жоохон чиглүүлэл өгөхөд бүр айгүй гой сайжраа наад чаа үнгээр гой болно за. Хүй дүргэн үү? Тийм ээ. Намаа таньж гэнэ үү? Таньдгүй. Яагав дэ аавч нь ажил дээр зөндөд харж исэн да. Чи тэрүүгээр ирээлээсэн да. Сарна гээд. Аа тий. Одоо санцсан. Та нөгөөж үжих чинь тий. Тий, дэлгүй яа дэ. Хичээ. Та таньдаг юм уу? Танихаар барах уу да. Манай киноны найруулагч охин штэ. Энэ сурт юм уу энэ дөө? Хөөхий. Мараа шаартай нь болсон штэ. Хилж тах уугаа юу? Хайртай шүү гэлт. Тэгээ тэгээ. За за баяртай. Баяртай. Хурд өрөөг орё. Хөөхий. Маа найруулагч охин таад ойрхон байгаараа за. За. Саврусо!
Бану. Болдоо байна. Заахын төгс нөгөөдгөө хийсэн үү? Аа за сайн байна. Баярлаа. Чи энэ юу гэж байна? Мэжийн харин YouTube-с бүжгээ чиглэж байна. Бүжгээсээ сурчаад бүхэнд өөрийгөө харуулгаад. Аа. За за амжилт. Би номыг сурлаа. Хоёр нь юу гэж байгаа? Сургуулийн танилцуулга гэж юм. Андаа та би хийшлээ та. Ой бодоо. Чи нэрээ бит хоёрт хизээ ярих юм. Дараа дараа. За үргэлжлүүлцгээе. Сайн байцгаана уу? Ингээ манай сургуулийн танилцуулга видео маань үргэлжилж байна. Энд бидний хайртай намын сангийн эрхлэгч багш маань зогсож байна. Сайн байна уу та? Сайн байна уу? Бит хоёр сургуулийн танилцуулга видео гэж хэлсэн юм аа. Та манай үзэгчдэд мэдчилгээ өргөж. Аа, өргөж манай намын сангаар үйлчлүүлдэг хүүхдүүдэд хайртай шүү. Бэн бэн. За. Гой төхөөсөн байна. За. Одоо шууд дараагийн ажилд оръё. Ахан чанд итгэж байгаа шүү. За, за, за. Баяртай. За ойлгомжтой тий. За та хэд маань хичээгээрэй заа юу. Бараашаас чинь хүн явуулъя. За. Сэмнота. Сэмнота. За мичка хичэн чи ой да гараад өгч. За. За амжилт хүтээ да. Мичка чам гэж хэлэхэд чи тэр хоёр найзтайгаа нийлүү шууд унаа. Тийм болохоор амиа одод ганцаараа бэлдсэн. Болох юм. 4 жил чи тэр тэтгэлгийг яаж гурав авах гэдэг юм. Чам давяас амбиц нүүр царайгээд бүх юм байна. Тэр хоёр найзаа чирээд өөртөө гай болоод байзаа. За. За гэж нэрээ. Яах вэ? Зүгээр шууд очиод хэлгий заяа юу? Хөөе. Юу яриад байгаа юм бэ? Хүмүүсийн дунд ясаасан болоо муухай штэ. Юу гэсэн үг юм? Зүгээр миний өгөнд ор цай юу? Заа. Тэн цэхэрсэн. Чигчтэй хин гэдэг нь хэлж болохгүй юу? Мэдгүй. Зүгээр өгчөр гэсэн. За за.
чөлсөн одоо батал бүтсэн өрсөн ихтэй ягаад тийм дүнгүй Тусаг утга тунаас чинь бол сэтгэл кинтэ